Юу вэ? 25 он гарчлаа гэж үү дээ. Шинэ оны минь дүргийа та бүхэндээ. Шантарчгүйгэн шиг бичлэгээ хийгээд л байгаад үзэгч нэмэгдэг л байгаа да тий. 25 онд тэгт битүү хичээгээд тийгээд үзнэ л гэсэн байгаа. Та бүхэн минь дэмжээрэй. За тэгээ биличээ үргэлжлүүлцгээе. Айзны эсрэг ахмадууд болон вайзердуудын тулаан эхэлнэ. Вандер вайз руу хошироод шууд маска өмсөж дайраал хид хид цохиод авнаа. Тэгээд гэвч маск нь бутарч унахад түүний Кенсээ урдуур нь орж цохилтыг нь хаагаал бүр банкагаа гаргаад тахдаг. Тэгэл бусд нь харин айзнаас яагаад ингэх болсон гээл нөгөө л балай юмнуудаа асууж идэг. Тэгэл аргагүй 100 гаруй жилийн дараа л уулзж байгаа хэд шүү дээ тий. Тэгэл хаюурын шууд сэлмээ далаагаал дайрахт нь сүбсап гээл байх хүчмааруу хойдлоос нь хаюурыг нэвт зүл байчнаа. Тэгэл нөгөөгийн чинь Хироко барьж авал Ичиго ирэх болж гинөө гэж орилоо жоохон сүржигнэ. Харин Ичиго маань Хүкэмүндод байгаа шүү дээ. Тэгэл нөгөө Рукия тэр гурав чинь стил номер тэг буюу нөгөө Ямитай толдож ил байгаа. Нөгөөх нь бас лут амтан болцсон манай гурвыг тал тал руу шидээл. Нөгөө Рукия ч мөр тоглож чадахгүй нисэж яхад нь Пупа гээл тэр болчин гарч ирэл манай Ичиго авраал Ями руу шууд дайрахад л тэгэл Ичигог барьж аваад базж яг алдгийн даван дээр Күчигэ ахмад маа гэж гарын тастаж гарч ирээл Зараки Майори тэрийд ирж аварнаа. Тэгэл Майори Ичиго хүний ертөнц рүү буц эндхийг бид гурав таатах гээл Өнөхөнө ахмадтай буцаахаар болдог. Тэгэл Гараганта гаргаал явуулахад Ями шууд дайрдаг нь Зараки идүүрүүг нь тас завчаал бөөм баяр өөдөөсөн дайрнөө. Тэгэл буцах замдаа Өнөхөнө ахмад Ичигог тайлбарлаж байгаа. Ичиго л ганц нөө Айзенны Шикаг хараагүй хүн болохоор түүнийг ялах магадaltaй цорын ганц хүн юм бэлээ дээ. Харин Ямитай Зараки ахмад илүүрхэн тулдаж байдаг. Тэгэл нөгөө гоймо олуулдээ шүү дээ. Тастаал байдаг, завчаал байдаг. Тэгсэн ирнэл юу барахгүй. Тэгэл Күчигэ ахмад тэр хоёр нийлж тулдаж байгаа. Тэгэл банкагаа ашиглаад ер нь эцсийн гэж хэлж болмоор хүчтэй цохилт өгөхөд юм өөх бүр дахиж хувираад улам аврах юм болоо явчихнөө. Харин нөгөө талд Хироко Айзентай үзэл Комомура ахмад Тоосонтой нэг тийм бифтэй штэ. Тэр хоёр тэгэл бас үзэлцэх гээл. Тоосон бүр дэвшилтэд хар сүнсний маск өмсөдөгтний нүд ирмэх зуртал өөрийн дэд ахмад аснаа. Завчаал эргэж Комомуратай тулдаж байхад нараас нь нүдэд ахмад нь дайрж нэг үзэхт нь ямар ч хэрэгэлзээ үг гидсийг нэвт зүл бэтгэнэ. Тэгэл Комомура ахмад банкагаа гаргаал тэр хоёр үзэлцснээ ууг нь хар багын найзууд юм байгаа. Тэгэл тэгсэн Тоосон бүр уг нь төрөлхийн хараагүй штэ. Тэгсэн бүр хар сүнс шиг нэмж хувирал бүр нүдтэй болоодох тийм. Бүр анх удаага ертөнцийг харж байгаа. Тэгэл мө Комомураг маань нүдэж өгнөө бүр нүднээсээ сэрөөгөр галлаж идэр бас л балнаа. Тэгэл яг Комомураг алдгийн даваан дээр араас нь дэд ахмад нь сэлмээрээ тархинд нь дүрчдیں۔ Яагаад гэсэн нөгөө нэг үргэлж мэдрэхүүгээрээ тулалдаж тэр юмныг харж байдаг. Тэгээд анх удаа хараатай болсон чинь нөгөө нэг артлаа харж чаддгүйг нь мэдэж чаддаг. Тэгээ байхгүй ялагдатахнаа. За харин Хироко Шикагаа суллаа. Шикан нөгөө нэг зүг чигийн мэдрэхүүг нь яг эсрэг болгодог юм бэлээ. Баруунаас дайруул зүүн болж молно гэх мэтээр тэгэл Айзентай нэг тулж үзнэ. Харин нөгөө Тоосон ялагдлаа үлээгээл нөгөө хоёроос уучлалт гуйгаал нулимс туслуулж исэн чил гинт түүний биеийн задарчдیں۔ Тэгсэн нөгөө Айзен ч ялагдсан гээл түүний биеийн задлаа хийцэн мэдэн. Тэгэл Комоморо уурлал Айзен руу дайрах гэтэл яг ард нь маа гээл Гараганта нэгдээл ашгүй манай Ичиго ирж түүнтэй тулнаа. Тэгэл Ичиго жоохон сандраал яахаа мэдгүй байж хат Комоморо ирээл түүний Шикаг нь хэрэглүүлэхгүй тулд бид бүгдээрээ чам туслах болно гэж хэлээл сая нэг тайвшруулдаг. Тэгэл Хицугая ахмад нөгөө л балаа хүүхнээ яриад өшөөгөө аав нь яас ийсэн гээл бас лайтай шүү дээ. Тэгж байх хооронд Кёроко ахмад нэг дайрж үзээл мэдээж нөгөөх нь бултаадахнаа. За манай хэд тэгэл банкагаа гаргаал маска зүүхэн зүүгээл нэг нэгээрээ тэнэг юм шиг ар араас очоо сүлбүүлээд тэгэл үнэхэр мангар штэ. Тэгж байгаа л ашгүй Хицугая ахмад яг цээжинд нэвт сэлмээ зоогоодохноо. Тэгсэн чи харин Ичиго бүр шок та яагаа эргүүтээд байгаа юм бэ гэж орилоодох. Тэгсэн бүгд ухаан ороод харсан ч маа нөгөө балаа хөхнөө өөрөө дүрчгсэн зогсож идэв. Аяа энэ ч л Айзны Шиканых нь хүч юм байгаа юм шүү дээ. Тэгэл нөгөө Айзен чинь нөгөө хэд чинь нэг нэгээр нь үхлийн шарх өгөөл зүгээр зүсээ яваад өгөн. Тэгсэн яг манай Ямамото өвөө хүртэл тулаанд ороод Айзен ч нэвт сүлбүүлээ итгэдэг. Тэгсэн санаатай өвөө албаар сүлбүүлж барьж авах төлөвлөгөөтэй байсан. Тэгэл маа Шикагаа суглал бөөн гал тавьсан чинь
Wonder Wise гэдсэн аранкар яг үндэ өвгний галыг л шингээж авахаар анханасаа бүтээгдсэн аранкар байж таарна. Тэгэл өвөө маань галгүй нүцгэн гараараа май гээл Wonder Wise чи хэдэн хэсэг болгосон ч нөгөө их шингээсэн гал нь тесрэл бүгдийн сүрүүлэх гэж байхад нь өвөө маань өөртөө бүх галаа шингээж аваад бусдыгаа авардаг. Тэгэл яг айз нь дуусгах гээл ирэхэд нь өвөө маань барьж аваад өөрийгөө золиослол нөгөө их дэлбэрэлтээ хийнэ. Гэтэл тэгэл юу гэж туслах дүр тэгэл яг үндсэн дайснаа дарахвд те. Айз маань зөв зүгээр. За тэгэл Ичиго маска зүгэл тэр хоёрын анчилтаан эхэлнэ. Тэгсэн нөгөө айхтар Hogyoku гэх чулууга маньхүү өөртөө шингээсэн байвал яг уу одоо ингээл нэг ёсонд жиггүй хөшгөө харал халар болсон л гэсэн үг. За тэгэл үндэ Ичигог яг анханаас нь бүх хүчийг нэг дор төвлөрүүлэхээр туршиж байсан ухааны юм яриад чи хиний тулд үдий зэрэгтэй байгаа билээ мэлээ гэл мангар юм яриад байна. Тэгсэн яг Ичигогийн аав Ишин ирж түүнийг Ичигог аваад зүхтаж чаддаг. Тэгэл Ичигод бүх үнэн одоо хэлэх цаг нь болж юм болж гэсэн Ичиго шаардлагагүй өөрөө олж мэднэ гэл томрол дахиад тэр хоёр тултахаар явлаа. Тэгэл Ишин айзентэй тулдаад Ичиго хайран Ичимаро гинтэй тулдаж байгаа ингээд парт 10 өндөрлөө. Таалагдсан бол лайк сабаа дараарай. Баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр иргэн уулзтлаа. Түр баяртай.